улсын ерөнхийлөгч, дэвсгэр төсний ерөнхий хамгааллагчид, бүгд найрамдах Өмнө Судан улсад үүрэг гүйцэтгэсэн нэгдсэн улсны байгууллагын инхийг сахиулагч, Исламын мөгдөрөх Афганистан улсад үүрэг гүйцэтгэсэн цэргийн багууд шагнуулгаар дуудах хэслийн ажиллагаанд бэлэн жагсныг илтгэе. Дэвсгэр төсний жанжин штабын нэгдүгээр улсч дарга бригадын генерал Жахланбаатар. Эрхэмлэгтийн амрыг ирье. Бадлан хамгаалах салбарын шагналгаар дуудах ёслолын ажиллагаа эхэлж байна. Монгол улс хүчний жанжин штабын дарга хошууч генерал Ган Зориг, Тапан Мишра, төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын удирдлага, Монгол улсын төлөө зүтгэе. Монгол улсын төлөө зүтгэе. Монгол улсын төлөө зүтгэе. Боломжийн элсэн ахлан мэргэжилтэн ерөнхий инженер дэд хурандаа цэргийн хүндэт медалаар Бат үлзийн бүрэн зэвсэг хүчний тэг 13 дугаар ангийн хүнсний албаны дарга хошууч Үнэн бүхэн уянга сайхан зэвсэг хүчний агаарын цэргийн командын ажиллагааны хөтөлбөрийн элсэн байлдааны хангалттай офицер дэд хурандаа цэргийн хүндэт медалаар Дэрэмийн Насанбат зэвсэг хүчний тэг 13 дугаар ангийн ажиллагааны сургагч ахлагч Гамбатын хөрөвцөгч зэвсэг хүчний 189 дугаар ангийн шийдвэрийн мэргэжилтэн ээлжийн ахлах техникч ахлагч цэргийн хүндэт медалаар Нэргүйн Мадам Дорж зэвсэг хүчний тэг 14 дугаар ангийн нэгтгэлийн засварчин ахлагч Дурсан Батмын Бата зэвсэг хүчний 124 дугаар ангийн бүлгийн даргын бос 2020 оны 9-р сарын 1-нд дугаар Б44 Улаанбаатар хот шагнах тухай Эрхэм генерал, офицер, ахлагч нараа, инхийг сахиулагчдаа мянган жилийн баатарлаг дүүхтэй хөгдөөдсийнхаа дайчин уламжлалыг омог төгөлдөр нэр төртөөгөр залгамжилж яваа Монгол цэргүүд та бүхэнд орчин цагийн зэвсэгтүчин үүсч өгсөний 100 жилийн ойн халуун мэндийг дэвшүүлье. Түүнчлэн Монголын ард түмний үнэтэй хөв нэмэр оруулсан авгай хорны дайны ялтын баярын мэндийг мөн давхар хүргье. Монгол цэрэг бол бүрэн итгэл таах чадварлаг дайчид гэдгийг үйл хэрэгээрээ олон улсад нотлон харуулж зэвсэгт мөргөлдөөн иргэний дайны хөл дүрэгдэж яваа үндэснүүдэд инх тайван аюул байдлыг авчрах, сахин хамгаалах үйл хэрэгт бодиттой хөв нэмэр оруулж төр засаг цэргийн дээд удирдлагаас даалгасан үүргийг цэргийн ёсоор тангараа сахин биелүүлсэн инхийг сахиулагч дайч та бүхэнд иргэдийнхээ өмнөөс олон хувьяасаа чин сэтгэлийн
талархлыг дахин илэрхийлье. Дэлхийн зарим бүс нутагт Овг аймаг шашин хоорондын сөргөлдөөн Өвмэн самун гарсаар байгаа нь энэ гариг дээр амьдарч буй хүн бүрийн сэтгэлийг түгшээсэн ээдрээтэй асуудал болсоор байгаамаа. Монгол улс дэлхийн хамтын нийгмийн бүрэн эрхт гишүүнийхээ хуваар инх тайвныг сахиулах аюулгүй байдлыг бэхжүүлэх үйлсэд үүрэг хүлээж хувь нэмрээ оруулах хариуцлага та бүхнээр дамжуулан гүйцэтгэж байгаамаа. Бүгд найрамдахад Судан улс дахь нэгдсэн үндэсний байгууллагын инхийг дэмжих ажиллагаанд мөн Исламын бүгд найрамдах Афганистан улс дахь шийдвэртэй дэмжих ажиллагаанд Монголын инхийг сахиулагчид голлох үүрэгтээ оролцож бэлэн байдал үүрэг гүйцэтгэж сахилга зохион байгуулалтаараа ижил төвчний цэргийн багуудад үлгэр дуурайл болж нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын тусгай төлөөлөгч болон цэргийн хүчний командлаас сайшаагдсан тухай мэдээг удаа дараа хүлээн авахдаа үргэлж та бүхнээр багтан омогшиж байснаа энд зориудан тэмдэглэмээр байна. Монголын ард түмэн 1921 оны ардын хувьсгалын ялалтаар эрхчлөө тусгаар тогтнолоо байлдан олж инх цагтаа учран золовсон түүх 100 жилийн ойгоо тэмдэглэж байгаа энэ цаг үед эх орноо хамгаалах, жилийн хөлийн халдшгүй дархан байдлыг сахин хамгаалах, үндэсний аюулгүй байдлыг хангах, гамшиг ослоос иргэдэд авран хамгаалах, урьдчилан сэргийлэх үүргээ нэр төртөө биелүүлж амжилт бүтээл алдар гавьяага төр засгаараа үнэлүүлэн шагнагдсан тагнуулын ерөнхий газрын харьяа цэргийн тагнуулын газар зэвсэгт хүчний 065 234 303 337 дугаар ангиуд Архангай аймгийн онцгой байдлын газрын хамт олонд халуун баяр хүргэж гүн талархлыг илэрхийлье. Орчин цагийн зэвсэгт хүчин үүсч өгдсөний 100 жилийн он баярт жигдэрэн жагсаж цар тахлын хүндрэлтэй нөхцөлд эх орныхон үүрэг даалгаврыг цэргийн ёсоор чанд биелүүлж төрийн одон медалаар шагнаж байгаа инхийг сахиулагч залуус анги байгууллагууд тэдгээрийн албан хаагчдад мөн дахин халуун баяр хүргэе. Эзэн богд Чингис хааны тугдоор эвлэлтэн нэгдэж ялан дийлж явсан их өвгдийн нэр төр дайчин түүх ялгуулсан уламжлалыг та бүхэн нэр төртөөгөр заламжилд өндөр дөргөн яваад багтан тэмдэглэе. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол цэргийн маань Хэмэрсүлд ямагт бадарч инхчин манд тугаа. Хура!